За манай алтын ерөөс аяллаа багийн одоо дараагийн авиралт хийх уул маань болоо цагаан суурга хайрхан байсан. За цагаан суурга хайрхан маань ер нь бол бас нэлээд Монголдоо бас ер нь бол нэлээд арай хүнд авиралттай ууланд тооцогддог. За бид нар нараа хайрхнаасаа бууж ирчээд ер нь нараа хайрхнаасаа бууж ирсэн шөнөөсөө ахуулаад ер нь цаг агаар огцон муудсан, маш их хурд тунцс орсон, салхины хүч нэмэгдсэн. За тийм учраас бид нар бол одоо яах ч аргагүй одоо салхин цаг агаарынхаа нөхцөл байдлаас шалтгаалаад манай авиралтууд бол одоо тодорхойгүй байдлаар бол хойшилсан. Бодроо маань хурж ирээд хэлсэн шүү дээ. За одоо хэдүүлээ энд ингээд дахиад ингээд хэд хонхон юм шиг байна. За гэд гисэн чинь. Тэгээд нэгдүгээрт тийм байна. Хоёрдугаарт юу вэ гэхээр манай хүнс жоохон хомсдолд орсон. Тийм болохоор одоо хоёр нь ингээд доош өсөн гол руу очоод тодорхой хэмжээний хүнс авчрах гэдэг явъя. Тэгээ та хэд маань эндээ ингээд үлдээд ингээд тийм ингээд ойр зүрийн идэх юм бол байгаа. Гэхдээ ер нь бол хэдүүлээ олон учраас хоногийн хүнс бол байхгүй байна гэж хэлж байгаа. Тэгээд би бодсон. За бас тэгээ хий явах вэ гэдгсэн чи болроо угаасаа би явна гэдэг. Ямаа нэг жавхаа гэд найзсан. Жавхаадаас маш их баярлж байгаа. Яг тэр үед яг бидэрт ингээд зориулаад сэтгэл гаргаад явсан болроо жавхаа хоёр маань. Тэгээ кемп дээр бид 3 өдөр яг цаг агаараа хүлээж амрахтаа нэг өдөр нь ерөөдөө доошоо явж машин руугаа явж хүнснээсээ ачрахаар болсон. За тэгээд болгоо ихтэй хоёр бол хүнсэндээ яваад ирья гэсэн шийдвэр түрээ. Тэгээд хүнсэндээ сүн голын их рүү явсан. Шуурган дунд байж байгаад би ингээд асар сөхөө ороод ирсэн чи манай хэд ингээд бөөндөө ингээд тойроо сууц. Нэг нь мах татцсан, нэг нь сонгоо арилгацсан, нэг нь гурил хэлцсэн. Тэгээ би бая дотроо бооцсон л тээ. Арайч хуушруу шийлгүү тэгэл. Тэгэд бодлоо дахин ороод ирсэн чигээр хуушруу чивхээ тавьчих. Инүүлсэн хуушрээд тэдэн минутын дараа ороод ир бөөндөөсийнхэн хуушрээд. Тэгэл би бодож ирсэн. За ийм амар шуургатай цаг агарын нөхцөл байдал ч гэсэн ямар ч тохиолдолд бэлдэр нэгдвэл байх юм бол ер нь бол гоё зүйл байх юм байна гэдгийг хараад тэгэл орж ирэл өөлж авч хуушраа шээ. Баярлалаа та нартай. Бас цагаагаар онгойхыг бид нар ингээ хүлээж агаад за тэгээд ер нь цагаагаар онгоолоо гэж үзээд бид нар цагаан суурга хайрхныхаа авиралтыг бол эхлүүлсэн. За тэгээд чадвал ер нь бол бид нар бол цагаан суурга бүргэд хайрхныхаа авиралтыг бол нэг доор хий гэсэн төлөвлөгөөтэй бол ерөнхийдөө бол подкастоо бол хөдөлсөн. Хосроо. Мусораа. Зэхо. Батананы мөсөн гол өнгөрөөд Александрийн мөсөн гол дээр гарч ирэхэд бол цасан шуурга бүр илүү их нэмэгдээд уртлын хүн харагдахааргүй хэмжээнд цасан шуургатай нэлээд бүр хүчтэй салхитай болоод нэлээд хүйтэнч болцсон байсан. Тэгээ би тэд хоорондоо ярилцаад за ер нь энэ бол авиралт хийх боломжгүй байна. Би тэд буцхаас өөр сонголтгүй байна гэдэг. Тэгээ багаараа буцах шийдвэр төрөөд бүгд хайрхны бэлгийн доор нэг том чулуун бүх нөө багц хэрэгслээ үлдээгээд дараагийн авиралтандаа хэрэгтэй багцуудаа үлдээгээд хувцсан. Арай ачаагаа хөнгөлөөд буцаад бейс камп руугаа явсан. За. Амжилт. За тэгээд цагаан суургын авиралт маань болоо дараагийн өдөр нь буцаад үргэлжлүүлэхээр ингээ болсон. За тэгээд мэдээж одоо одос багц хэрэглүүд тэгээд зарим хүмүүсүүдээ үлдээсэн байсан учраас Александрийн мөсөн гол хүртэлх зам бол одоо мэдээж гоё юм. Гингүй явж бид тэр хөрсөн харин азар одоо тухайн өдрийн цаг агаар бол одоо бас гоё тогтун байж таарсан. Цагаан суурга хайрхан миний хувьд бол бас харагдаад л байд мөртлөө ястаа очтгоо тийм хол цавтай хайрхан санагдсан. Маш удаан харсан, маш удаан ч алхсан. Тэгээд цагаан суурга хайрхныхаа
очиод бас бид эднийг хэсэг зур бас амарсан 30 минут амарсан тэр бас нэлээд амралт болцоо чадсан. Тэгээд цагаан сураг бүр амар юм цастай байсан. Тэгээ манай юм бабука урдталд ороод хүн чинь нэг юм цасан дээр ингээд мөр гараагүй цасан дээр бас юм алхачаа юу хэцүү шүү дээ. Тэгээ бабука яг тэн дээр бүр ингээд бараг энэ суугаа юу давж ирсэн бараг юм хөл бүр даалдурж ирсэн юм цасан дунд ихлээд мөр гаргаж яваа. Тэгээ бид нэр араас нэг ингээд нэг мөрөн дээр ингэж дагаж цагаан суурыг ингэж очсон. Тэгээ яг нөгөө хайрхнахаа яг ингээд доор нь болохоор мангар том юм ангал байт юм байлээ. Тэгээ тэр ангалыг гарах яс тэр хэсэг мэсэг бол үнэхээр яг тэр хүнээс яг ур чадвар те тэсвэр төвчээр хатуужл гэдэг зүйлийг амар шаардсан. Ягаад гэвэл яг өөрөө өөртөө ажиллахтай ice axe carbon одоо энэ бүгдээр яаж ажиллах юм, яаж гарах юм, хулгаргаа яаж тэг зүү ашиглах юм те яг энэ бүгд одоо яг ингээд дэвт тулгарч эхэлсэн. 4 ос тавьсан. Яг хөтлөртөл 4 ос тавиад ер нь бол нэлээд бас нэг цас багтай мөсөрхөг тийм хатуу тийм цастай мөстэй байсан. Тэгэл яг нэгийг хамгаалаад нэгэн дэшээ явж хамгаалтаа тавиал хүмүүсээ явуулж тэн дээр нь давхар хамгаалт тавьж хүмүүсээ хамгаалтанд нь оруулж гал дараагийнхаа осыг хөндөчиж ерөөдөө би нэг хамгаалж тавьж байгаа 4 осоо тавьж хөтөлтөр гэрсэн байгаа. За би тэгэхээр замдаа хэдэн шүрэг тавих болно гэсэн үг лээ. 3 шүрэг тавих юм тий одоо. За хамгаалтаа авлаа шүү. За тэгээ хэд хоног одоо цас орж одоо шуурсан боловч яг тэр цагаан суургын дээдлийн одоо юм гүлгэр мөсөн дээр ерөөсөө цас тогтоогүй байсан дандаа ингээд хүчтэй сахижсэн учраас салхиндаа тугдаад цагаан суурга маань ерөнхийдөө цасан мөсөн бүрхүүлтэй хэвээрээ байсан. Одоо тухайн нэг хүний тэр алхам бүр одоо тухайн нэг хүний одоо гаргаж байгаа үйлдэл болгоноос шалтгаалж багийн цаашдын амжилт оргилдохгүй юу гэдэг бүх юм шийдэгдчихсэн болохоор цагаан суурь хайрхан дээр бол ер нь маш хянаар бүгд их сонор сэрэмжтэй авиралтыг хийсэн. Цагаан суургт ер нь зүгээр өмнө нь хит авиралт хийжсэн боловч яг энэ удаагийн шиг одоо яг тийм мөсөн бүрхүүл ихтэй үед нь бол авиралт хийж бол үдчихэж байгаагүй. Тэгээд ингээд яг гоё мөсөөрөө өгсөд явход бол одоо маш гоё сонирхолтой авиралт байсан, маш гоё санагдчихсан. За хамгаалт тасаа. За тэгээд явсаар агаад ойролцоогоор 3 ос, за 4 ос цавцаа тавиад эхнийхээ хөтөлтөөр гарч ирсэн. Азар бол одоо цагаагаар аягүй гоё салхины байдал одоо гоё тогтун ийм үед нь бид нэр бол эхнийхээ хөтөлтөөр амжилттай гарч ирсэн. Тайллаа шүү. Тайллаа шүү. Савчваа. Тайллаа шүү. Энэ бэлгэт байгаа тий? Улаас. Тэсаагаад юм тий. Одоо ийм л өдөр хүлээж исэн байлгүй тий. Одоо 8 хоног. 8 хоног чирлээ шүү дээ. Вано. Харо.
Бон сонсож байна уу? Борон сонсож байна уу? Сонсож байна. Айд бүргэд гарсан юм уу? Цагаан савургал гарч байгаа юм уу? Одоо цагаан суврагын яг хөтлөөсөө дээшээ ихний осоо тавьж байна. Гарсан юм уу? Бүргэд гарсан юм уу? Бүргэд гараагүй шууд цагаан сувраг дээр байна. За бүргэд гарч амжих юм уу? Юу гэж бодож байна өнөөдөр? Цагаан суврагаас бууж байгаа шийдэндээ хөө. За боожаач олбогдъё. Танаа хоёр одоо юу явах чинь? Ерөн багны явах чинь, хэдийн багны явах чинь. Зойлглоо. Тэгээд жаалт өгөх. Жаргалаа ногоо олсондоо ороо жумаартаа дэвшлээрээ. Жон тэлээрээ. Ногоо олсонд ороорой. Ороо жумаартаа. Ногоо олсондоо ороод хамгаалтаа аваад яваарай. Оргил олгон дээр гарсны дараа би бол зүгээр л тийм юу ч бодохгүй одоо цаашаа ямар ч тийм бодол төрөхгүй зүгээр ингээл амар амгалан болоод байсныг одоо л ер нь бол ойлгож чадахгүй байгаа. Ер нь нэг тийм ууланд алхах тэгээд хол олон цагаар тэгж явах бол ер нь хүн өөрийгөө ингээд дотоод хүнтэйгээ ярилцах ч юм уу дотор бодлоо цэгцлэх эсвэл зөв юу ч бодохгүй зүгээр ингээд тайван уртх замаа хараад алхах ч юм уу ер нь их тайвширлыг мэдрэх юм байна гэдгийг ер нь их ойлгоод байгаа. Тэртээ. Болор жоохон цаашаа. За. Дахиад жоохон цаашаа байна болроо. Тэртээ. Тэгээ дээдлийнхаа гарыг гоё тэнэлэг. За. Заавлаа. Тасахаа. Сөрн Монгол. За, тийм. За. Цагаарай. Стогой гарч ийн. Заавлаа. За, let's go. За ингээд цагаан сувраг хайрхнаас бууж байна. Тэр буултууд бол үнэхээр чанга байсан. Байнгын нөгөө биеийн ажиллагаа маш их шаардаж, маш их зүйлийг хийлгэж ирсэн учраас ерөөсөө алдах ирэхгүй буужсэн. Яагаад гэвэл цагаан сувраг хайрхан тэр чигтээ мөсөөсөн. Нараа хайрхан дээрээс харахтаа угаасаа мөстэй гэдгийг мэдэж явсан болохоор бас нэлийн дотор айцтай байсан ч гэсэн тэр айцыг бас баг хамт олонтой болдоор туулсан. Багийн ажиллагаа сайн байсан. Багаараа нэгийг айгүй сайн тэмцсэн. Нэгэндээ амар сайн тусалсан. Аль болох мэдээж өндөр уулын оргил дээр явж хахад одоо энэ бэхэлгээ тий одоо энэ олс тавих тий олуулаа явж байгаа энэ хүлээлт үүсгэх энэ одоо ингээд мөчүүд амар хэцүү байдаг. Яагаад гэвэл тэнд чинь тий өндөр уулын оргил дээр цаг агаарын байдал чинь тий 15 минутын дотор л яг 4 өнгө айс үзүүлээд байгаа байхгүй дулаахан хүүтэн салхихгүй гэл яг тийм үед ингээд хүн ингээд яг ингээд зогсоод ингээд хүлээн гэдэг бол амар хэцүү байт юм билээ. Нэг үзүрнэнд байгаа гаргачихоо. Үзүртээ орцсон байгаа. За. Энэ ангалт биш үү? Ангалт биш гайгүй юу?
юу нь? Цасан дээр нь үү? Тэр одоо нөгөө дээр бараг очоо мөлчгөр шүү дээ. Тэгчих юм уу? Мөлхөж болохоор бол мөлхөж болно шүү дээ. Энд чинь одоо доороо гэхдээ эн чинь нэг ангалтай нөгөө нэг том ангалтай. Хажуугаар нь гарч болно шүү дээ. Хаанага? Тийшээ юм шүү. Тэр Тэр ээ шүү дээ. буудан тэр тайга харж байгаа байна. Тэг яг таягны дээдэлтэй байгаа үг нь. Тэрийг мэдчихвэл тэрэн дээр нэг өвтөг шиг гიშгэхгүй бол тэр чинь бас нэг ангаас амар том байгаа. Зүгээр дасан дарагдаа харагдахгүй бол. Тэрийг айгуугаа тойроо гарцсан байсан ш. Тэрийгээ л орж харж байгаа. Хоёр айс акса гаргаж ирээд яваа тийм. Бодроос явна гэсэн үг шүү дээ. Удаан. Угаасаа эндээс юу мөлтөж ирсэн юм бэ? Одоо зүүн гартлаа гараад явна. давхар барьж байгаа зү. Энийг алдчихвал тэгэл баяргүй байна шүү дээ. Ойлгоч шинэгч болно шүү дээ. За, окей, энийг бүр бууч. За тэгээд дуулынхаа бэлд ирчээд доор бас хөнгөн цайлаад за ингээд доошоо уруудсан. За бидний хувьд бол одоо цагаан сурганы авиралт маань бол одоо төсөөлж ирснээс одоо маш хүнд ийм авиралт босон учраас бүрэг тайрхныгаа бол одоо яг нэг дор одоо авиралт хийхгүйгээр буцаа шууд хотог руугаа буух одоо ийм шийдвэр гаргаад явсан. Харин замдаа бүрэг тайрханд ашиглах одоо багц хэрэглэлүүдэд үлдээгээд за ингээд хотог руугаа явсан. За ингээд одоо хотог дээр амжилттай ирснээр одоо бидний цагаан суургын авиралт маань амжилттай болж дууссан байгаа.